1616 онд сүрчид угсаатнуудын үүсгэн байгуулсан Умар Давтан улс Мин улсын зах хязгаар Өвөр Монголын олон аймагт өөрийн нөлөөг дэлгэрүүлсэн. Улмаар газар нутгаан тэтгэх бодлого явуулах болсон нь хөрш зэрэгтэй Мин улсын тусгаар тогтнолд бодитой аюул санал хийлийг учруулах болов. Умар Давтан улсын эзэн хаан Нурхач гадаад бодлогодон энэ тэргүүнд Мин улсын хойд зүгийн мужуудыг эзэлхийг зорилго болгож, харин Өвөр Монголын хөрш аймагуудын ноёд болон тайж нартай худургийн холбоо тогтоож, тэр холбоон дээр түшигсэн хойд зүгийн монголчуудаас ирэх ямарваа аюулаас бүрэн хамгаалагдахаар төлөвлөсөн байна. Өөрөөр хэлбэл Нурхач хаан Өвөр Монголын хорчин Жарууд, Баюуд зэрэг аймагуудтай худ ургийн холбоо тогтоосон явдал нь Монголын талаас ирэх аливаа дайсагнацтыг сатааруулж, харин бүх хүчээрээ Мин улстай тулалдах таатай боломжийг бүрдүүлэн өгчээ. Гэхдээ Өвөр Монголын ноёдтой худ ургийн холбоо тогтоосон явдал нь цаагуура монголчуудтай байлдаад нэгэнт дийлэхгүй гэдгээ сайтар мэдэж байсан тул Өвөр Монголын ноёдод өөрийн хяналтыг тогтоож, цаашдаа өөрийн иргэшээлд оруулах холын бодлогыг агуулж байв. Ийхүү Мин улс зүүн хойд талаасаа дайралтанд дүртэж, Манж болон Өвөр Монголын хүч нэгтгэхээс ихэд болгоомжлсон тул Мин улсын эзэн хаан 44 түмэн монголчуудын эзэн Фигдэн хаантай холбоо тогтоож, түүний хүчийг ашиглан нутгийн хойд хязгаараа Манжийн түрмгэлээс сэргийлэх бодлого баримтласан байна. Үүний тулд монголчуудтай Мин улс хэвийн хутавтай хийхийг зөвшөөрч, Вигдэн хаанд хэв хамгаалсныхан шагнал химээ жил бүр 1000 лам мөнгө өгөх болжээ. Ийхүү Мин улс Вигдэн хааны хооронд тогтоосон холбоо нь Манжуудын Мин улсыг байлдан эзлэх төлөвлөгөөнд ихэд саад учруулж эхэлсэн тул Манжууд эхэндээ Вигдэн хааныг ив ийэр татахыг оролдсон боловч тус оролдлогууд нь бүтсэнгүй. Манжийн Нурхач хаан Вигдэн хаанд хатуу үхтээ захияг өөрийн эрчээр дайж хургуутсанд Вигдэн хаан ихэд уурлан Манжийн эрчийг шоронд хорив. Гэвч Манж нутагт Вигдэн хаан Манжийн эрчийг хөнөөсөн гэх худал цоо мэдээ тарсан тул Манжид байсан Вигдэн хааны эрчийг Манжууд хөнөөсөн байна. Ингээд 44 түмэн Монголын эзэн Вигдэн болон Манжийн хаан Нурхач хоёрын хооронд анцав үүсв. Гэвч тухайн үеийн Өвөр Монголын 5 аймгийн тайж нарын Манжид хандах хандлага Вигдэн хааны байр сууринаас ирс ондоо байв. Ингээд Манжууд Өвөр Халахын ноёд руу ирчилгээж, Мин улсын эсрэг хамтран тэмцэх тохиролцоо хийжээ. Манжийн цэрэг Мин улсын хойд зүгийн мужийг эзэлсэний дараагаар Нурхач хааны монголчуудад хэрэгжүүлж байсан ЭВ-ийг гэрхэмлэх бодлого ирс өөрчлөгдөн айлхан сүрдүүлэх бодлогод шидчихв. Мөн Вигдэн хаан тухайн үед нийт монгол аймагуудыг хүчээр нэгтгэх бодлого баримтлаж байсан явдалд Нурхач хаан ихэд овчин оролцсон Өвөр Монголын ноёдыг Вигдэн хааны эсрэг түрхрэн өөрийн тавд оруулж амжив. Мөн Манжуудын Мин улстай хийх аяндаа амжилттай болохын хэрээр монгол аймагуудын дунд Манжийн хаан Нурхачийн нэр хүнд өсөж, Манжид дагаар орох монголчуудын тоо нэмэгдэж эхлэв. Өвөр Халахын 5 отог Хорчин аймагаас гадна Харчин аймагууд хүртэл Манжид дагаар оров. Нэгэнт Өвөр Монголчууд Манжид дагаар орж эхэлсэн тул Өвөр Монголын ноёд болон Манж улсын хооронд байгуулж байсан Мин улсын эсрэг дайтах гэрээ айчмдаа Мин улсын эсрэг бус, харин 44 түмэн монголчуудын эзэн Вигдэн хааны эсрэг гэрээ болон хувирн өөрчлөгдсөн. Манжийн хаан монгол аймагуудыг цэрэг зэвсгийн хүчээр дагуулхаас гадна урам мих өнг мөнгөөр татах уламжлалт бодлогыг хослуулан хэрэглэж, дагаар орсон монгол ноёдод өнгөн дээрээ хитрхи хүндсэл үзүүлж, хүүхэн шагнаж урамшуулж байсан нь ихэд үр дүнд хүрчээ. Харин Манжийн хаан Нурхачиг нас барсны дараагаар түүнийг залхамжилсан Абахай хаан монгол аймагуудыг бүр мөсөн байлдан дагуулах талаар эрчимтэй бодлого явуулж эхлэв. Тэрээр Вигдэн хааныг цохиж устгахаар өөрийн биеэр цэрэг удирдан Хорчин, Харчин, Бааран, Жарууд, Найман, Төмөд, Арх Орчин, Хонгород, Асууд зэрэг Монгол аймгийн цэргүүдийг цуглуулан Хянганы нурууг давжээ. Гэтэл Манжин цэрэгт явсан хоёр монгол хүн нууцаар оргож Вигдэн хаанд мэдээ хүргэснээр Вигдэн хааныг гиндүүлэн довцох гэсэн Манжин хааны төлөвлөгөө бүтэлгүйтв. Хүн хүчний эрт давуу байдалтай Манжийн хаантай тулгарн байлдаад дийлэхгүйгээ мэдсэн Вигдэн хаан хүн хүчээ сэлбэх үүднээс хөх нуурын зүг зүхтжээ. Гэвч Вигдэн хааныг хөх нуурыг зорих замда түүний хүн ардын бараг 50% нь замдаан гэгдэн хоцров. Харин Манжийн хаан нэгэнт Вигдэн хааныг гүцэхгүйгээ мэдээд зам зур үлдсэн бүх хүн малыг олцлон авч сахрын нутгийг бүрэн хяналтандан оруулав. Харамсалтай нь Вигдэн хаан хөх нуурыг зорин явах замдаа буюу 1634 онд Шар тал гэдэг газарт цэцэг өвчнөөр өвдөж 43 насандаа тэнгэрт хайрсан түүхтэй. Вигдэн хутагт хаан бол Монголын автан ургийн сүүлчин их хаан
17-р зууны ихэнх үеийн Монголын түүхэнд гарсан төр цэргийн нэрт зүтгэгдсэн Монголын тусгаар тогтнолыг хамгаалсан Манжин Төрөмгийн эцэг тууштай тэмцсэн хүн байв. Мөн тухайн үед монголчууд ерөнхийдөө тархаа бутархаа байсан ба Монголын их хааны харьяанд хамгийн нөлөө бүхий аймаг болох Сахар Түмэнц Зэгдэн хааны удирдлаганд байж шинээр байгуулагдсан зөрчдийн умар давтан улс буюу Манж гүрний эсрэг тархаа бутархаа Монгол аймагуудын хүчийг нэгтгэн сөрөн тэмцэх нь хүнд бэрхшээлтэй зорилт байсан мэдээж. Хэдий тийм боловч Зэгдэн хаан Манжуудын хүчийг дутуу үнэлсэн Монголын нутгийг хамгаалах ажлыг дорвитой зохион байгуулаагүй. Мөн Мин улстай хүч хавсарн Манжиг дарахын оронд Мин улсаас авах эд баялагыг эхэнд тавьж дотооддоо олон дайн өдөөж олон монголчуудын цусыг урсгаж монголчуудын хүчийг бууруулсан явдал нь түүний гол алдаа байв. Иймхүү Монголын их хааны ор сулрагч түүний албан ёсны залхамжлагч болох Ирх Хонгор гихчийг Манжин хаан өөртөө татан авч нийт монголчуудыг эзлэн түрэмгийлэх хэрэгтэй ашиглаж бодсошгүй нөхцөл байдал үүсжээ. Уг нөхцөл байдлыг ар халахын ноёд сайтар ухамсарлаж манжуудтай цаашаад хэрхэн харилцах мөн манжаас төрүүлж их хааныг залхамжлагчийг халахын нутагт аваачих талаар загтал бичгийг бибидээ илгээв. Гэвч уг загтсан замдаан Манжин хааны гарт орсноор Монголын дараагийн хааныг тодруулах ажил бүтэлгүйтхийн зэрэгцээ хатан голын баруун эрэгт нутаглаж байсан Орцсийн Жонн Ирх Хонгор гихчийг барьж авчруулахаар Манжин хаан цэрэг хөдөлгөж харин халахын ноёд манжаас өрсөж Ирх Хонгорыг харьяат ардынх нь хамт авч явахаар очисон боловч Манжин цэрэг хэдийнэ төрүүлж ирсэн байв. Иймхүү өвөр Монгол ноёд толгойлох эзэнгүй болж тус тусын аймагуудаа дагуулсан Манжин хааны нөмөр нөлхөнд дагаар орж улмаар Монголын 16 аймгийн 49 ноёдын чуулган хуралдаж уг чуулганаар Манжин хаан Абахайг Монголын хаанд өргөмжөджээ. Энэ явдлаас болж Манжин эзэн хаан өөрийгөө Манж болон Монголын хаан хэмээн үзэх болов. Уг явдлын дараагаар Манжин захиргаанд ороогүй байсан Ордос зэрэг Өвөр Монголын бусад аймагуд Аргагүн эрхэнд Манжид дагаар орсоор нэгд мэтгэд Өвөр Монголын нутаг бүхэлдээ Манжиг түшиглэх болжээ. Мөн Юан гүрний үеэс уламжлалттай Хубилай хааны хас тамга Манжин Абахан гарт орсон нь түүнийг Монголын хаан төдийгүй Дорнод Азийг бүхэлд нь хамарсан эзэнт гүрний хаан болох хууль ёсны эрх мэдэлтэй болгосон байна. Манжууд Өвөр Монголыг эзэлсэний дараагаар Манжин 8 хошууны жишгээр хошууны зохион байгуулалт хийхдээ Зэгдэн хааны хүүд Чин Ван хэрэгмд өргөмжлөн хааны гүнчтэй ураг барьдулсан байна. Харин Зэгдэн хааны том хүүг нас барсны дараагаар түүний дүүнэр болох бүрэн зовсон нар өөрсдийгөө Монголын их хаадын үр сад гэдгээ гүнзгий ухамсарлаж 1675 онд Манжин ноёрхлыг эсэргүүцсэн бослог гарган тэмцсэний улмаас амь насаа алдцгаав. Иймхүү Монголын сүүлчийн хаан Зэгдэнгийн үр удам тасарсан байна. Гэвч Чингисийн автан ургийн Гэрсэнзийн үр хойчс болох халахын ноёд уугуул нутагтаа Монголын төрийн гал голомтыг сахин суусаар үлджээ.